Улсын нэмэлт өөрчлөлтийн дагуу нийслэлийн эрхцөөн байдлын тухай хуулийг улсын хурлаас 2021 оны 7-р сарын 7-нд шинжилэн баталсан. Хууль хэрэгжиж эхэлснээр нийслэлийн өмнө тулгамдсан асуудлыг шийдэхэд эрхцөөний талаас бүхэл боломжийг нээж өгч байгаа юм. Инснээр бие даасан эдийн засгтай болох суурийг тавьж байна. Хууль батлагдсанаар Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах, дагуул хотыг бий болгох, санхүүгийн хувьд бие даасан байдлыг хангах зэрэг эрхцөөний томоохон үндэс суурийг бий болгож өгчээ. За мөн хуульд иргэдийн эрүүл аюулгүй амар тайван орчинд ажиллаж амьдрах болцоог хангах, улмаар нийслэл хот өөрийн дүрмээр асуудлаа шийдэж хараат бус бие даасан статустай байх зэргийг шинчлэн зохицуулсан байна. Мөн төрх хувийн эрхлийн төлөвлөлийн хүрээнд гадаад төрлийн хөрөнгө оруулагч нартай Улаанбаатар хот хэрхэн нээлттэй хуулийн хүрээнд яаж ажиллах вэ гэдэг үндсэн зохицуултууд бас тусгагдж өгсөн. Тэгэхдээ хотод хөрөнгө оруулалтынх нь бол Улаанбаатар хотод хөрөнгө оруулалтыг хотын өмчийн оролцоотой ажхуй нэгжүүлэл хөрөнгө оруулалт гэсэн юм хийх гэсэн хоёр ялгаатай ойлголт байдаг. Энэ хоёр хэсэгт өөрөлдөв яаж хөрөнгө оруулалт хийснээс нь хамаараад тэр ажхуй нэгж иргэн ажхуй нэгжүүдийг хот хэрхэн дэмжих вэ гэдэг асуудал байдаг. Чин татврын одоо ямар дэмжлэгүүд байх юм? Татврын бус дэмжлэг гэвэл өөрөлдөв тэнд ямар дэмжлэгүүд байх юм ч гэдэг юм уу? Энэ зохицуултуудыг өөрөлдөв бас хуулинд наривчлал тусгаж өгсөн гэж ингэж одоо ойлгож байна. За мөн засгийн газрын хуралдаан нар хотын аливаа асуудлыг одоо хилэлцэн шийдвэрлэх болох үед аль нэг яамны сайд хотын нэрийн өмнөөс одоо тэр тухайн асуудлыг танилцуулдаг байсан бол өнөөдрөөс хойш өөрөлдөв хотын дарга яг хотын тулгамцсан асуудал болоод хотын хөгжилтэй холбоотой бүхий л асуудлыг засгийн газрын хуралдаанд өөрөө танилцуулж өөрөө тэр асуудал дээр таслах хэрэгтэй оролцох одоо тийм хуулийн одоо боломж нээгдсэн нь бол бас одоо нийслэлчүүд бидний хувьд бол одоо том боломж онгойж байгаа гэсэн үг. Хууль хэрэгжиж эхэлснээр нийслэлийн өмнө тулгамдсан асуудлуудыг шийдэхэд эрхцөөний талаас бүхэл боломжийг нээж өгч байгаа. За ингэснээр бие даасан эдийн засгтай болох суурийг тавьж өгч байгаа учраас нийгэм эдийн засгийн хувьд хөгжил дэвшлиг авчрах юм. За цаашид бодлогын төвшөнд энэ хурдаараа явбал 10 жилийн дотор нийслэлийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэнэ гэж үзэж байна. Нийслэлийн одоо залуу иргэдийг ажилтаа болгох, залуу өрх гэрийг өрх гэр бүлийг орлоготой болгох нь бол хотын удирдлагын эрхэм зорилго байхгүй. Тэгэхээр яг өнөөдөр хотын дарга одоо өөрөөр маш олон ажлын байруудыг бий болгодог хүн үгүй биш. Тэр ажлын байр нь хэн бий болгодог юм хэлээд тэр хувийн хэвшлийн захирлууд өөрөөр энэ ажлын байруудыг бий болгодог. Гэхдээ тэднэрт өөрөөр тэр боломжийн цалинтай ажлын байрыг манай нийслэлийн залуучуудад санал болгох хэрэгтэй зэрэг болохгүй байгаа зүйл нь юу байгаа тэдэнд юу таалагдахгүй байгаа гэдгийг нь өөрөөр шийдэх гэсэн ийм л шийдлийг бид энд хайсан. Энэ нь бол өөрөөр эдийн засгийн тусгай бус үе чөлөөт бус дотор нөгөө хувийн хэвшлийнхэн манай залуучуудад боломжийн цалинтай ажлын байрыг санал болгох юм байна л гэж ингэж л одоо бид харж байгаа. За ингэсний үр дүнд өөрөөр нөгөө өндөр цалин авсан нөгөө нийслэлийн залуу маань энэ хотод үйлчлэгээ явуулж байгаа бусад одоо хувийн хэвшлийн үйлчлэгээ худалдаанаас маш их худалдаа авалт хийх болох боломжтой болох байхгүй. За мөн хуулийн шинжилэлээр төвлөрийг сааруулахын тулд хөшөөгтийн хүнд идэх нисэх онгоцны буудлыг дагсан шинэ суурьшлийн бүс байгуулах, Аэросити Майдер зэрэг дагуул хотыг хөгжүүлэх боломж нээгдэж байна. Ковид-19